За, Давасуурын гишүү асуултаа тавья. Тэгээ ярилцъя. За. Энэ өнөөдөр яригдж байгаа асуудлыг манай парламентын нэгэн туршлагатай хоёр их хурлын гишүүн тавьж байгаа юм л да. Тэгээ би үндслүүдийн харахад бас одоо нэг үнэхэрийн ноцтой асуудал болжээ гэж син тим сэтгэл төрөхгүй бай. Тэгээд гишүүдийн бас одоо улс төрж болоод байгаа юм шүү гэсэн тэр бодолтой би санал нэг байна. Ер нь олон төмнийг айж төрүүлэх юм асуудлыг одоо батламгалахын сайд хүндэжээ гэж байна. Тэр энэ 7 сарын 1-ний үйл явдал өнөөдрийг хүртэл энэ хугацаанд бол ерөнхийдөө төрийн зүгээс анхаарч энэ асуудлыг нэг шийдээ холбогдох хэд нь хариулах тооцъё гэд ингээд одоо анхаарад байгаа зүйл ерөөсө харагдахгүй. Миний бодлоор бол энэ олон төмний айдсыг арилгахыг гэвэл энэ асуудалд бид нэр харин төлөх анхаарах хэрэгтэй. Энэ хүний амьдрал шийдсэн асуудал зэвсэд хэрэгэлсэн асуудлыг бид яагаад 4 жилийн хугацаанд энэ парламент анхаарч Монголын төр шийдсэнгүй вэ? Та хоёр маань энэ асуудалд ер нь хэрэг төвтэй оролцсон байна. Би харин энэ олон төмний айдсыг арилгах асуудал болвол өмнө гарсан үр дагаврыг шийдэх асуудал гэж бодоод байгаа юм. Тэгээ тэмүүжин гишүүн болвол энэ асуудал нэлийн анхааралтай хандаж байгаа харагддаг. За энэ өршөөлийн тухай хууль орж ирэхэд би нэг жишээ авъя л да. Түрэн Батүл гишүүн өнгөрсөн бас үйл явдлыг яриад байлаа. Би энэ асуудлыг хүндсэн юм аа. Ер нь энэ өршөөлийн хуулийг одоо гаргахаас өмнө бол энэ зэвсэг хэрэгсэл асуудлыг шийдэе гэж. Гэтэл та хоёр маань өршөөлийн хуулийг дэмжсэн. Тэр өршөөлийн хуульд нөгөө зэвсэг хэрэгсэл нөхцөд маань өршөөгдсөн. Өнөөдөр бол цэргийн гэмт хэрэг гэдэг асуудлаар нөгөө улсууд маань ингээд явж байгаа. Тэгэхээр хэрвээ энэ одоо иргэд нийтийнхээ эсрэг зэвсэг хэрэглэх энэ төр байж болзошгүй энэ асуудал та хоёр маань үнэхээр одоо сэтгэлийн угаасаа одоо байж болохгүй зүйл гэж үздэгин болвол энэ асуудал дээр ер нь өнгөрсөн хугацаанд яагаад тууштай байгаагүй юм бэ гэж би асуумаар байна. Энэ зэвсэг хэрэгэлсэн асуудал дээр. Ер нь энэ айлсыг дараяа цаашдаа энэ болчмгүй одоо өнөөдрийг хүртэл шийдэгдэхгүй байгаа энэ хариуцлагагүй асуудал гарахгүй байхын гол одоо үндэс болвол өмнө гарсан Монгол төрийн үйлдэлсэн энэ хариуцлагагүй байж боломгүй энэ үйлдэлийг бид нэг цаг тавих ёстой шүү дээ. Тэгэхээр энэ зүйл дээр та хэр маань ер нь яаж хандаж яваа вэ гэдгийг би бас асуу тодруулъя гэж ингэж бодож байна. За баярлалаа. За хариулъя. Ган чигт орж гүш. Хариулъя. За баярлалаа. Төрөн Скватер гүшний сүлд асуусан асуултаа болгодож. Бид хоёрт тэр 90 оны айдас одоо хүртэл байж байгаа хаа гэж байна. 90 ондоош гисэн айгаагүй юм шүү. Тэрний хад үуч. 90 ондоош айгаагүй юм шүү. Тэ. А харин одоо тэгээ залгуулаад Давасрын гишүүнийг. Яагаад энэ айдас үүсэхийн тухай ярьж байна вэ гэж? Боссон болоод өнгөрсөн зүйлийн талаарх энэ асуудал өнөөдөр шүүх эрх мэдлийнхээ өрөөнд асуудал шийдэгдэнэ. А бид нар 7 сарын 1-нд юу болов хүний эрхийн асуудал тэрвэр улсын хурлаас зохион байгуулсан ажлын хэсэгт ажилласан. Тиймээс бүх процессыг бол үнэхээр нуусын зэрэгэлтэд бүх наривчилсан материалуудаас нь бүгдийг мэднэ. Энэ бол миний бас ой санамжийн дотор Монгол улсын төрийн нэг ой санамж багтаж орчход явж байгаа юм. Тийм ч учраас тэр санамжаас гаргалгаа гаргахад сайдын энэ байр суурь бол ноцтой байр суурь гэж эмзэглэж байгаа. Яагаад энэнийг тавих болов гэдэг асуудал тэндээс ургалтай юм аа. За тэр өршөөлийн тухай хууль, бус туйл, тэр хэргийн зөвлөлийн тухай асуудал бол миний асуудал биш. А өршөөлийн тухай хуулийг бид бүгд гаргасан, би тэр хуулийг дэмжсэн. Тэр бол өөр асуудал. Яагаад? Жишээлх юм бол анхны ярьсан ярилцлаганд гарсан 7 сарыг холбосон асуудлыг би тэр сайдын саяны хариулснаар энд маш олон бэлэн байдлууд бий. Энэ бэлэн байдлын тухай асуудал зөвшөөрлийн тухай хуулинд бий, батлан хамгаалалт тухай хуулинд бий.
Энэ асуудал онц байдлын тухай ойлгомжтой, дайн бүхий байдлын тухай ойлгомжтой, дайны байдлын тухай ойлгомжтой, Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл бүрийн тухай ойлгомжтой. Маш олон ялгаатай зэрэглэлээрээ цаг хугацаагаар нөхцөл байдлын үед нөхцөл байдлын урд гэж цаг хугацаагаар хоёр хуваагдаад зэрэглэлээрээ олон шитэлтэй хуваагддаг. Энд хамгийн гол нь онц байдлын үед болцгүй байдалд бэлэн байх байдлын асуудлыг зэвсэг төчний бэлэн байдалтай санаатай санаандгүйгээр хоч утгасан хамгийн ноцтой зүйл. Тэр сайдын зөвлөлдөөр ярьсан зүйлийг би энд ярихгүй. Тэр бол бас тодорхой хэмжээний нууцын зэрэгэлтэй байх хэрэгтэй. Тэнд ярьсан зэвсэглийн тухай асуудал бол хизээч онц байдлын тухайд хэрэглэх онц байдалд чиглэсэн бэлэн байдлын асуудал биш шүү. Ямар ч хуулийн шүүлтэр аз. Гэтэл тэрнийг 7 сарын 1-нтэйгээ холбосон явдал нь Ердийн онц байдлын тухай бэлэн байдлын асуудлыг зэвсэгт хүчний бэлэн байдлын асуудлаар орлуулан тавиад тэгээд байшураа илэрхийлсэн юм. Тэрийг бүр тодтгосон. Би одоо ганцхан зүйлийг хоёр зүйлийг уншчихъя. Нэгдүгээр нь зөвхөн сонгуультай холбогдож мэрэгэн бууж бэлтэх асуудал яриагүй гэсэн. Ингэж хэлсэн. Зөвхөн сонгуультай холбогдож яриагүй гэж. Монгол хэлний ямар ч салбар зөвхөн гэдэг үг сонгуультай холбогдож яригдсан, ишэнээс гадна өөр асуудлаар яригдсан гэсэн ийм байр суурилж олон түмэнд шууд ойлгогдно. Олон түмэн чинь ухаантай шүү дээ. Монгол хэлний соёлтой шүү дээ. Дээр нь 90 оны ардсан уйсгалын 50 замаар явуулахад Монгол улсын зэвсэгч онцгой үүрэг гүйцэтгэсэн гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн. Үнэд. Тэгэхээр зэрэг зэвсэгч онцгой байдлын үед ямар чиг үүрэгтэйгээд онц байдлын тухай хуулинд тодорхой заасан. Зэвсэг хэрэгслийн хувьд ямар байх юм? Цагдаагийн болон дотоодын цэргийн ердийн зэвсэглийн төвшинд л байна. Ямар асуудалтай вэ гэж зэвсэгчний хуулийн дээр 13 асуудлаар зэвсэгч хүчний онцгой байдлын үеийн томилгоо байгаа. Онцгой байдлын үеийн зэвсэгчийн томилгоо. Энэ бол цагдаа дотоодын цэргтэй адилсгасан ердийн томилгоонууд. 12 зүйл байгаа. Энийг зэвсэгчний бэлэн байдал Давасурын гишүүн тодруулаад асууя. Тэгэхээр би тайрсаа бол зүгээр энэ асуудалд зарчмын хувьд хандж гэнүү, улс төрч хандж гэнүү гэдэг агуулгаар л энэ асуудлыг асууж байгаа. Ягаад гэвэл ер нь энэ олон нийтийг цочроосон иргэдийнхээ эсрэг зэвсэг хэрэгэлсэн асуудлыг ер нь одоо уг үндэсгүй арилгыг гэх юм бол энэ 7 сарын 1-нд болсон үйл явдлыг бид нар ард иргэдтэй ойлгомжтой болгож энэ зэвсэг хэрэгсэн асуудалтай хариуцлага тооцох ёстой. Тэгээ энэ чиглэлд одоо зөвхөн шүүх энийг шийдэх ёстой гэд ард түмний төлөөлөл болсон та бид дуугаа сууж болохгүй. Дуугаа сууж болохгүй. Шүүх рүү хайж болохгүй. Тийм учраас би та бүгдийг бол үжил бодол зарчим дээрээ тууштай хандаж энэ асуудалд яагаад өмнө одоо бас энэ гөршөөлийн тухай хууль жишээлбэл гар өргөж ингэ дэмжиж тэр зэвсэг хэрэгэлсэн нөхцөлүүдийг өршөөдөх нөхцөл болцоор ханхад оролцсон юм байл гэдэг асуудлыг би асууж сонслоо. За. Батруулчихъя. Тэгэхээр 7 сарын 1-нтэй холбогдуулан улсын хурал тэр дотроо тухайд миний толгойлж байсан хүний эрхийн дэд хороо ажилласан шүү таваас өрнгөшүүнэ. Өөр Монголын парламентын төвөөхөнд практикт анх удаа 7 сарын 1-ний үйл явдлын тухай байнгын дэд хорооны нээлттэй хуралдааныг явуулсан. Та санаж байгаа бох тийм ээ. Өөр нээлттэй хуралдааныг явуулсан. Би тэгээ тогтоол гарч ирсэн. Дээрээс нь дэд хорооны дараагийн хуваар парламентын зүгээс хяналт тавих утгаар нь 7 сарын 1-ээр одоо хэрэгтэй холбогдуулан урчлаа орох төвд хоригдчихсан улсууд дээр өөрийн биеэр очиж одоо уулзаж тэнд бас тодорхой хэмжээний хяналт тавьчихсан гэдгийг би бүр зориуд хэдий. Тэгээд энэ 7 сарын 1-нтэй холбогдулсан ажлын хэсгүүд ч байгуулагдчихсан. Тэр 7 сарын 1-нтэй холбогдсон дэд хорооны байнгарааны нээлттэй хуралдаанаар бол олон түмэн маш их чухал чухал зүйлүүдийг олж авсан. Ийм зүйлүүд болсон гэдгийг би зориуд хэлий. Тэр өршөөлийн хууль зэрэг холбогдлолттой асуудал дээр бол парламентаас гаргасан шийдвэр шүү. Таваас өрнгөшнө. Тэгээд
бид тийм л учраас асуудлыг одоо ингэж яриад байгаа байхгүй юу? Үнэхээр 7 сарын нэгэн шиг үйл явдал болно шүү гэж тэр 2008 оны одоо өмнө энэ сонгуулийн дүн бодлоонтх юм бол ноцтой байдал үүсэн шүү гэж зөндөө анхааруулсан байхгүй юу? Зөндөө анхааруулсан шүү дээ. Хин ч таагүй. Авчилцаагүй юус. Энд бэлэн байх ёстой тэр гэж. Жишээ нь яг үнэ хэлэхэд өнөөдөр жишээ нь бас тодорхой шаардлага гарсан үед хуулийн дагуу зэвсэгт хүчин одоо оролцлоо гэхэд хуулийн дагуу оролцлоо гэдэг би зориуд хэлчихсэн шүү. Жишээ нь хуулийн дээр бүр тов тодорхой заасан гэж байгаа. Хэрвээ зэвсэгт хүчин оролцвол цагдаа дотоодын зэрэг зөвшөөрөгдсөн тусгай хэрэгсэл ашиглаж орно шүү гэж байгаа. Хэрэгсэлтэй цагдаа дотоодын зэрэгт ашиглагдсан. А тэр 7 сарын 1-нд бол харин байлдааны зэвсэгтэйгээ зогсож ирсэн. Ийм л юм болцсон шүү дээ. Тэгээд би одоо энхүү арсад төрүүнээс хойш хэлээд байгаа юм. Байлдааны байдал, байлдааны бэлэн байдал эдгээр чинь жанжин штабын хариуцж байгаа асуудал байхгүй юу? Цэрэг хөдөлгөх эдгээр чинь ер нь зэвсэгтчний ерөнхий командлагчийн асуудал байхгүй юу? Тэгтэл өөрийнхөө хариуцаагүй асуудал руу л энэ хүн оролцсон юм байхгүй юу? Хууль зөрчил. Энийг л хэлээд байна шүү дээ. Ийм хариуцлагагүй байдал үр дагавар л ноцтой л гэж хэлээд байна шүү дээ. Парламентийн гишүүн үүр гишүүд энэ чинь таслан цусан. За. За, панч дөрөж гишүүн. Нэмээд хариулъя. Даасрын гишүүн та хоёр улс төржөөд ээ нүүл гээл. Асуугаад байна л да. А тэгээд тэрнийгээ бол 7 сарын 1-ний үйл явдлын үр дагаврыг арилгахтай холбогдсон болон 7 сарын 1-нд болсон үйл явдлыг нэгтлэн шалгах гимбуутныг тогтоох тухай асуудал холбож яриад байгаа байхгүй юу? Энд бид нар чинь Монгол улсынхаа үндсэн хуулиар эрх мэдлийн салбан хуваарлах зарчимтай. Их хурл өөрөөсөн хамаарах тэр эрх мэдлийнхээ хүрээнд зөв хөлөө хийчихсэй. Өршөөлийн хуультай эннийг холбогдуулаад өршөөлийн хуулийн тэр 7 сарын 1-ний 1-нд талбагцсныг гаргачих тухай асуудлууд яриад байна. Өршөөлийн хуулинд хамаарж байгаа 7 сарын 1-ний тухай асуудалтай холбогдсон тэр асуудлууд бол өөр асуудлууд нь байгаа гэдгийг энэ дээр энэ асуудлыг хэлцээг учраас энийг бол ингээд би орхичих. Мөн үү?